За бүгдээрээ сайн уу? MCU Phase 4-ийн төгсгөл болж гарсан Black Panther киноны 2 дугаар анги болох Wakanda Forever-ийн review видеонд тавтай морилно. Энэхүү видеоны спойлер агуулсан гэдгийг анхааруулъя. Энэхүү кинон бүхэлдээ Chadwick Boseman түүний гэгийн дурсгал зориулагдсан ба What If гэх мэт зурлуудтай мөн адил түүн зориулсан ангиудыг гаргаж ирснийг мэдэх баха. Киноны үйл явдлаас товчхон дурдвал Wakandagийн хаан үүд болж түүний оршуулгаар эхлэх бөгөөд дүүнээс жил гарны хугацааны дараа улс орнууд Wakandagийн технологи болон Vibranium гэх үнэт металаас нь болж шахалт үзүүлэх ба Vibranium нь дан ганц Wakandad биш далайн гүндэж мөн адил байх ба 1600-ад оны үед тэрхүү Vibranium бүхий чулуунаас ургасан ургамлыг халдварт өвчнөөс хамгаалахын тулд ууснаар Talokan гэх хаан тус далайн оролд Wakandagаас жилүү нууцлахаар цогцлох ба тэрхүү ургамлыг уусан эмгтээгээс төрсөн хүү Namor гэх ба түүний нэр нь хайрлагдах эрэхгүй гэсэн утгатай үг ба өөрсдийнх нь Vibranium ним санаархах бусад улстай дайн хийхээр болж өөрсдийн гэсэн хамгаалах хүчрэг баатаргүй Wakandaг өөрсдөө нэгдхийг хүчилснээр кино маань цааш үргэлжилдэгэ. Энэхүү киноны хамгийн том асуулт бол Chadwick Boseman дахин гарах хэсэг нь олсон. Яагаад гэвэл 2020 онд энэхүү ангийн зохиол бичигдээд бараг дууссан байх үед Black Panther-ийн дүрийг бүтээх Chadwick Boseman өвчнөө улмаас харамсалтайгаар үүд болсон мэлээ. Мэдээж кино түүний оршуулгаар эхэлсэн. Энэ нь ч зөв байсан санагдаж байгаа. Жишээ нь Fast and Furious суврал дээр Paul Walker-ийн дүрийг киноны ертөнцид нь амьд байгаа мэтэр байлгадаг нь жоох эвгүй гэж хэлж байна. Учир нь киног үзэх хүмүүс бүгд мэдэж байгаа ба тэгээд дээрэс нь яалтчгүй томоохон байр суурь эзлэх дүр нь учраас гарцаагүй кинонд өгүүлэгдэх нь мэдээж. Тэмээс Тичаллагийн дүрийг ингэж хассан хамгийн зөв сонголт байсан гэдэгт бол эргэлзэхгүй байна. Мөн Marvel-ийн лого интро бүхэлдээ Chadwick Boseman зориулагдсан нь үнэхээр хүндлүүштэй байлаа. Хувц дизайн ерөнхийдөө сайн, гэхдээ Iron Heart-ийн өмсгөлийн дизайн бол сайнгүй харагдж байсныг хэлэх хэрэгтэй. Бараг таалагдсан хүн байхгүй байгаа болов уу гэхэд буруудахгүй баха. Мөн эсрэг талын Talokan-ы армийн цэргүүд бол Vibranium эзэмшдэг арми гэж хэлхээргүй харагдж байсныг хэлэх хэрэгтэй баг. Namor туслах Namor-ыг илүү тодтогдох дүрүүд бол хангалтгүй байсан. Жишээ нь Okay-д нэг цэнхэр командор нь иргэдээр тулалддаг. Төгсгөл за энэ хоёр нэлээ юм болох нэ гэсэн чинь дахиж тэр хоёр бол тулалдаагүй. Цэнхэр командор нь бол ойлгохтой харагдаачгүй. Шүрийн дүр нилээд ойлгомжтой байсан гэж хэлж байна. Энэ жүжиглэлтэй нь холбоогүй. Яг юу хийх гээд байна вэ гэхээр ийм юм болох гэж байна. Яг ингэх юм байна гэдгээр урдаас амархан тааварлагдаж байсан буюу хитрхи ойлгомжтой болонгүй. Жүжигчийн хичнээ сайн байсан ч тэр дүр нь сайн хүрээгүй гэж хэлж байна. Бусад ийм төрлийн супер хироотой ямар ч кинонд байдаггүй гайхалтай хөгжимтэй кино бол Black Panther үлээ. Миний хувьд өмнөх ангиас илүү сайн гэж хэлэхээс муу гэж бол хэлэхгүй. Хөгжим бол үнэхээр үзэх мэдрэмжийг тааламжтай болгож байсан зүйлс нэг юм. Marvel-ийн кино бол хамгийн үзүүштэй шоунуудын нэг яалтч хүмүүлээ. За ингээд видео маань үгээр дуусч байна. Одоо видеоны хамгийн чухал хэсэг болох та өөрийнхөө энэхүү кинотой холбоотой сэтгэгдлийг комент хэсэгт хуваалцаарай. Дараагийн видеогоор уулзлаа. Түр баяртай. Thank you.